circle. Нүдэн эгээд харахад дэлхий Игэлж ирийн өмнөхивийн атлаа Диваж ма дэлхий дээр Диндүү олдэн хүмүүс амдэрч Ирж буцах дүүрмийн дагуу Иргэн тойрон бүүдж үчэглэн Нүдэн ад сонсход дэлхий Гутал хурмаг сүүрүүг зүйлсээр дүүрчээ Хэн дайхэн зүрхийг хүсэн гэж Замдэй важангийн дунд авчигдэж Митрэмжээр хэнц хардэгдэх юрдунц Дайхэн зүрүүггүйн дунц үсээ цахэд бидээн Замаар алхахдаа эргэж хийцээ чарах